Өдөртөхөн дээр өрөмөнд төргий. Манай өнөөдрийн ярилцлагын зочноор сангийн сайд Хүрл Батар оролцож байна. Тань өрөмөнд төргий. Өрөмөнд төргий. Тэгэхээр улсын хурал энэ цаг мөчид 2020 оны улсын төсвийг хэлэлцэж байна. 2020 оны улсын төсвийг засгийн газарт өргөн бариад улсын хурлаар хэлэлцэх явцд бол эхнээсээ шүүмжил дагуулад эхэллээ л дээ. Ер нь бол сонгууль өгсөн төсвөө түүхэндээ байгаагүй 13 их найдвартай зарлага гаргасан хит их юм хөөсөрсөн төсөв засгийн газар одоо боловсруулж оруулж ирлээ гэдэг ийм шүүмжил бол нэлээд хүчтэй яригдчихэж байна. 2020 оны төсвийг боловсруулахдаа сангийн яам ямар зарчим баримтласан юм? Үнэхээр сонгууль зориулсан ийм төсөв хийсэн юм уу? Энд дээр та бас хариулдаг өч. За сангийн яам засгийн газар 2020 оны төсвийг боловсруулахдаа Монгол улсынхаа эдийн засгийн өсөлтийг өндөр байлгах, өндөр түвшинд нь тогтворжуулах, нийгмийн өмнө тулгамдаад байгаа асуудлуудыг шийдвэрлэх, бүтээн байгуулалтыг улс орон дээр өрнүүлэх, хуулийн дагуу одоо нийгмийнхаа үйлчлэгийг тасралтгүй хүн болгонд жигтгэж хүргэх ийм зарчмыг ирж боловсруулсан. Тэгэхээр энэ төсвийг анзаараад үзэх юм бол цахим, үр ашигтай ил тод төсөв байна гэдэг ингээд тодорхойлсон. Яг энийхээ хүрээнд бол бид нар төсвөө бодож боловсруулсан. Одоо та бүгд хэрвээ сайн санаж байгаа бол 2019 оны төсвийн хэлцүүлэгт сонгуулийн урдах жилийн төсөв. Одоо сонгууль өгч хийх гэж оруулж ирж байгаа төсөв. Орлогод нь бас хэтэрхий өдрөг төсөв, орлогоо та нарыг биелүүлэхгүй төсөв, алдагдал 2.1 нэтвэргийн алдагдалтай төсөв, эдийн засгт их сөрөг нөлөө үзүүлнэ. Ингээл ийм шинжил авчихсан. Энэ жил сонгуулийн өмнөх жил гэжсэн бол одоо зөвхөн нэг л үх хасгч өмнөх гэдэг нь хасгтаа сонгуулийн жилийн төсөв гэд үлдсэн юм яг айдлах. Ийм л үргэлжилж байгаа. Тэгэхээр энэ жил 19 онд бол тэр хүмүүс шүүмжилжсэн шиг орлого нь хэтэрхий өйдрөг биш. Харин хаавчж хэцүү тооцоолсон нийгмийн өмнө тулгамдаад байгаа асуудлуудаа шийдвэрлээд явж байна. Эдийн засгийн өсөлт бол эхний хагас жилийн байдлаар 7.3% явж байна. Ер нь бас тулгамдсан олон асуудлуудыг шийдвэрлэх гэдэг ийм зүйл явж байна. Та бүгд анзаарсан бол утаан зориулоод багахан мөнгө тавьдгийлсэн бол бид 19 онд нилээд өсөж оруулж ирсэн. За Үрдүн Улаанбаатар хотын мэдээж алдаа оноон дотор ч гэсэн Улаанбаатар хотын утаа буурах ийм гордлог найдлага төрүүлээд явж байгаа. Энэ жил мэдээж нүрсээ одоо ороочсон, хатгалцсан байсан хүмүүсд нүрсдүүлж байгаа үүсэхгүй л дээ одоо. Гэхдээ энэ арга хэмжээ бол ингээд цаашдаа үргэлжлээл явна. Энэ дээрээс би юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхээр засгийн газрын хувьд бол өмнөө тавьсан асуудлуудаа ээлж тавиа дараалал шиг. Нөгөө талдаа орлогоо ер нь хэр бодтой төлөвлөсөн. 12 их найдварын орлого олно гэдэг байгаа. Энэ одоо уулуурхан бүтээгдэхүүний чинь үн ханш одоо эрхчлэлүүдэд ямар байх юм гэдэг энэ одоо тооцоо судалгаа юм а ер нь хэр нарийн тооцсон юм бэ гэдэг бас нэг юм асуудал байгаа. Тэгэхээр яг энэ 12 их найдварын орлогыг олох бол 12.8 их найдварын орлого олох хэрэгтэй. За төсөв хийхдээ бид нар эрсдлүүдийн тоолдог. Нэгдүгээрт нь гадаад орчинд ямар эрсдлүүд үүсэх нь вэ? За хоёрдугаарт нь дотооддоо ямар эрсдлүүд үүсэх нь вэ гэдгээ тооцдог бид нар. Тэгжээж төсвийн орлогоо их зөв тооцох хэрэгтэй. Тэгээд дараа нь төсвийн алдагдлаа тэгээд зарлал руугаа орж ингэж ийм эрмэгтэй явдаг юм. Тэгэхээр бидний хувьд бол төсвийн орлого тал дээр бол хэтэрхий өөдрөг хийх, буруу тооцоолох ирэх байх. Өмнө нь бол ингээд орлого хамаагүй тооцдог. Тэндээс төдэн зүүн дөрөв дөрөв. Гэт нэг удаагийн алх тогшилтоор энэ 13 онд байхад нэг удаагийн алх тогшилтоор 500 тэрбум төгрөг шийдчихсэн шүү дээ орлого талдаа. Иймэрхүү төрлийн зүйл бол ер нь энэ төсвүүд дээр гарахгүй байгаа. Тэгэхээр бид нар энэ уулуурхан ашигт малтбал үнийг бол ер нь нэлээд бодтоо тооцсон гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл зэсийн үн одоо их сунна. Яагаад зэсийн үн унна гэж үзэж байгаа юм бэ гэхээр Америк хиттийн хоорондын худалдааны маргаан, улс орнуудын хоорондын одоо хил дээр нэг биендээ татвараа нэмэгдүүлж байгаа энэ зүйлүүд нь бол то технологийн одоо бараа бүтээгдэхүүнүүдийг нэлээд тойроод байгаа байгаа байхгүй хамааралтай. Тэгэхээр зэсийн хэрэглээ бас унах магадлалтай. Тэгээд бид нар зөвхөн өөртөө бас тооцоосоо гадна
олон улсын байгууллагуудын төлөвлөлтүүдийг нэлээсэн авч үз. Тэгэхээр ЗИС-ийнхэн үнэ бол буулгасан. За дээр нь ингээд нөгөө худалдааны дайн. За хоёрдугаарт нь энэ Brexit биш хилцэргүүгээр одоо Европын холбооноос Англи улс гарч байгаа талбаар Brexit үүсэх одоо нөлөөлөл зэргүүдийг бид нар нэлээ сайн тооцож үзэж байгаа. Дээр нь дэлхийн эдийн засгийн өсөлтийг сан валютын сан дээр энэ ондоо 3.2 гэжсэн бол 3 болгоо буулгаад тооцчлоо шүү дээ. Энийн нөлөө мөлөг орно гэж бүгдийн тооцож байгаад бид нар орлого тооцож байгаа. Гэхдээ дээр нь өөртөө бид нар юу хийх вэ? Шинэ хуулийн эрх зүй орч ажиллана. Татврынхаа хүрээг бол нэмнэ. А нилээ сайн ажиллах хэвээр өөрөө сангийн ам, татврын алба, гайлийн албатууд өөртөө бүрэн гүйцэд шахаж ажиллах хэвээр цахимжуулах хэвээр ил тодуулах хэвээр энэ ажлуудыг давхар хийн. Тавд анзарч бол бид нэг бомбын шинжилгээ ажлыг бүрт ажлыг эхлүүлчихлээ шүү дээ. Дээр нь хил болгон дээр бид нар эрентгэн гарч байгаа ашигт малтлаасаа баялаг нэг дээж авдаг, сорцын тогтоодаг ийм зүйлийг хэлээд. Өөрөөр хэл Монгол улсаас гарч байгаа баранд дээр бид нар яг өөрийнхөө баялгаа бүгднгийн химжиж мэддэг бол одоо нэг хичнээн 1000 тон хэдэн зуунаар 1000 тон нүрс олгоод алдчихал байж суулгаад тэрээс тэгэл хууль хяналтын боловтор шалгаж байгаа сурагта өгсөн шалгаал байна гэж. Иймэрхүү зүйлүүдийг хааж зогсоогоод татвараа зөв аваад эхлчих юм бол бид нар бол Монгол улс бол энэ хэмжээний орлогыг оруулна гэж үзэж орж ирч. Өөрөөр хэлбэл энэ дээр тавьж байгаа тоогоо бид нар олон талаас нь харж байгаа тавьж байгаа. За 2020 оны төсвийн орлого зарлагын тухай ийм зарчим баримтласан юм байна. За ахад нэг шүүмжил явж эхэлсэн. Энэ бол одоо энэ тойргууд дээр хөрөнгө оруулалтын зардлыг одоо маш ялгууртай тавьсан байна гэдэг ийм асуудал. За ялангуяа одоо энэ ерөнхийс за засгийн газрын хэрэглэх газрын дарга хоёрын энэ хинтэн аймаг дээр бол 100-200 гаруй тэрбум төгрөгийг тавьдсан. 230 байсан баха. За тэгэхэд 20 онд бол 130-ийг санхүүжүүлнэ гэх жишээтэй. За таныг бас одоо өөрийнхөө тойрог дээр хэмжээний хөрөнгө оруулалт тавьсан байна гэдэг ийм шүүмжлэл аваад эхэллээ л дээ. Үнэхээр яг тэгээ тавьсан юм уу? Энд чинь ашиглах хэрэг байгаа юм шүү гэдэг. Ийм юм байна. За усын хөрөнгө оруулалтыг хийхдээ бид нар бас л зарчим бэрдэг. Яа тэгэхэр ч одоо энэ дээр чинь тийм өнгө цанд жирээс болохгүй шүү дээ. Тэгэхээр нэгдүгээрт нь бид нар ямар зарчим тавигдсан бэхэр урд өмн тавигдсан хөрөнгө оруулалтууд бүгдийн дуусгахна гэж зарчим бэрдсэн байхгүй юу? Тий. Энэ хамгийн гол зарчим байна. Тэгэхэр чинь хөрөнгө оруулалтын нилээд хэмжээний эндээ гараад ирж байгаа. За үүний дараагаар концессийн гэрээнүүд гэж ихтэй хөрөлсхийн засгийн газар байгуулагдсанаас хойш нэгч төрөгний концессийн гэрээ байгуулаг. Одоо орж ирж байгаа энэ зүйл нь бол нийтдээ үндэсний хөгжлийн газраас 500 гаруй тэрүүн төрөгний концессийг санхүүжүүлэх хүсэлт орж ирж байгаа. Тэрүүн дотроос бид нар ажил нь дууссан гэж авч байгаа. Ажил нь дууссан шүү. Дуусаагүй байгаа юм биш. Тэрүүгийн ажлын дууссан концессиудыг нь л санхүүжүүлэхээр авч байгаа. Дуусах гэж байна. Одоо дуусах төстэй үчи хүн байгаа ажил үлдсэн гэдгээ бид нар ерөнхийд нь бол авахгүйгээр зөвхөн дуусныгаа аваад оруулж ирж байгаа. Тэгэхээр одоо тэр заа нэг намаг бол ингээд сум хооронд ингээд хамжуулаад баг концессийн гэрээ хийх гэж нэг тийм яриад хэлсэн шүү дээ. Нэгдүгээр тэр бол өөрөө үндэслэлгүй. Ягаад гэхээр эн чинь ихэнх карбоны замын гэж чинь тийм замын завхан баруун аймаг руу явж байгаа нэг мянганы чиглэлийн зам шүү дээ. Эн чинь баригдаад дээгүүр нь машин явод 2 жил болсон замууд байхгүй. Концессийн гэрээ нь 15 онд ерөнхий сайдаар сайхан билег. Одоо энэ Ардс намын бүлгийн даргуул Эрдэнэт энэ гар хэсэг зурсан зөвшөөрлийг олгосон концессийн гэрээнүүд. Одоо энэ бүх юмуд санхүүжигдэж байгаа. Тэр үед нь гэрээнүүдээ сонгон шалгуулалт нь явагдсан. Ийм гэрээнүүд байгаа. За нэг нь 17 оны 2 сард байсан баха. 2017 оны ихтэй ажил нь хийгдсэн. Ийм гэрээнүүдийг бид нар санхүүжүүлж байгаа. Хөрөлсөхийн засгийн газар нэг ширхэгч концессийн гэрээ байгуулаагүй байгуулчихв. А тэгэхээр бас л зүгээр нэг ус төржүүлэх зорилгоор мушигж тэгж ярьж байгаа. Тэгэхээр энэ бол сайн мөрөө зам тавьчлаа гэдэг юм. Тэр чинь ингээд замаараа зөчнөө олон аймаг дамжаад явж байгаа зам шүү дээ. А санхүүжилт нь яхахгүй энэ дээр тавигдчих орж ажил нь хийгдсэн гэрээн байна. Түүнхээ дагуу
хийхдээс өргөө аргагүй шүү дээ. Хийх ч ёстой. Ягаад тэр замын санхүүжилтийн гэрээ нь байгаа үед хийхгүй. Тэгвэл бид нар өөртөө хариуцлах юм бас хүлээж шүү дээ. Ингээ яваа. За үүний дараагаар засгийн газрын одоо хөтөлбөрүүд байдаг. Аялал жуулчлалыг хөгжүүлэх, дэмжих чиглэлийн байна. Ялангуяа аялал жуулчлалтай холбоотойгоор иргэн агаарын тэмдэглэлээр бараалчилсан за Улаанбаатар хотын Монголынхаа түүхтэй холбоотой, соёлтой холбоотой, уламжлалтай холбоотой, байгальтай холбоотой ийм аялал жуулчлалыг хөгжүүлээд Улаанбаатар хотчны бас нэлээд барилгууд байсан, тийм ээ. Тэгэхээр бас л дэргийн хүмүүсийн шүүмжлэлд төсөв төртгийн асах хэрэгтэй, аюулгүй ингээд яригдал авах шиг. Хинтэн аймгийн хувьд бол бас ойлгох хэрэгтэй. Яагад вэ тэнд аялал жуулчлалын бүс болгож Чингис хааны юу хийж байгаа. Цогцлбор ярихаас гадна тийч зам тавигдах байхгүй юу? Тэгээд зам мамынхын зардлын хааж бол хайрцангүй гайгүй шүү дээ. Тэгээд дээдлэлт нь бид нар бол Чингис хаанараа бол бүгд төр Монгол хүн болгон бахархдаг. Ярддаг. Тэгээд яг тэрэн дээр Чингис хаантайгаа ингээд аялал жуулчлал юм орвол хөгжүүлэхээр ингээд хөтөлбөрөөр нь оруулаад баригдах барилга замын заваас тийч Монголыг л харуулна шүү дэлхийн нийтэд. Тэр үнтэй холбоотой зарим хөрөнгө оруулалтын ажлын их роо их байна. Асах хэрэгтэй. Ялгууртай байна гэдэг. Ингиж ийм сэтгүүгээр хангамтай байвал Монгол ус эцэж өгчгүй. Улаанбаатар хот гэчин зөвхөн цэвэрлэх боломж нь 300 сая доллар. Цэвэр усны хангамж нь 350 сая доллар. За ингэж замууд ба штт. Энэ нисхрээ усан автозам. Энэ хоёрч том гүрээр идэлж замын цагдаагийн тэнд Ярамгийн тэнд мөн тэнд сонсголынгийн гүр нисхрээ усан хурдны зам Баян зүрхэнд очихоноос налах явсан зам Улаанбаатар тарахны чиглэлийн зам сургуулиуд гээд энэ бүгдийг нь оруулал энэ Улаанбаатарт хийх хөрөнгө оруулалт хэд 1.2 хөлөө их найт төргийн бүтээн байгуулалтууд хийдэг. Тэр өө энэ хамаагүй. Яг над дээр байхгүй байна. Тэгээ ийм сэтгхүүгээр хандахаар энэ усаар нь хөгжихгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө өөрийнхөө юмыг болохоор ингээ баг хараад хүний юм их хараад энэ сэтгхүүний цэсэл салмаар. За Ус аймгийн хувьд бол дундчл байгаа тоо. Төсөвтэй холбоотой бас нэг маргаан. За энэ 7 хоногаас бас гадуур нэлээд яриад гэх шиг байна. Нөгөө хавдрын эмнэлэгтэй холбоотой асуудал. Таныг бол одоо энэ хавдрын эмнэлгийн өргөтгөлийг барих 20 тэрбум төгрөгийг бол харамллаа. За Хүрлбаатар бол хүний өвчин зовлонго ойлгохгүй байна гэдэг нэг ийм шүүмжлэл яваад эхэллээ. Тэгэхээр ягаад 20 оны төсөв дээр тэр 10.8 байсан баг тэр 20 тэрбум төгрөгийн хавдрын эмнэлгийг өргөтгөх энэ санхүүгийн их усрын шийдэж болоог юм байна. Энд дэр тавсны тайлбар. Гэхдээ тэр бол дэндүү хариуцлагагүй зөүлүүд олон хүн ярьж ин л. Юу вэ гэхээр засгийн газар бол энэ төсвийг 10 сарын 1-ээс өмнө улсын хурлд өргөн мэдүүлэх хуультай. Тэгээ бид нар бол 10 сарын 1-ээс өмнө бол төсөв өргөн барьсан. Төсвийг өргөн барьж байхад барихад ийм санал огт ирээгүй. Сангийн ам. Нэг ширхэг санал байхгүй. Явна. Тэгээ 19 тэрбум төгрөгийн одоо дараа нь ярихд 19.7 тэрбум төгрөг гэнэ. Задрага гэсэн юм та нар харсан уу? Хараагүй. Тэнд өргөтгөл барих гэж байгаа юм бол байхгүй шүү дээ. Хажууд нь барьсан эмнэлгийг түрээсэлж авах. 100 ор нэмнэ гэдэлсэн. Тэр хажуутлын эмнэлэг нь мэдээж гэдэг юм. Мэдээж тийм. Тэр чинь нөгөө бэлтгэшүүний эмнэлэг гэдэг юм уу? Мэдээж тийм. Тэгээ тэрүүгээ задрагаагүй янз бүрийн шийдвэр хотоо хүртэл төсөв хилцэж яхад эн дээр бол за түрээслэнэ гэж байгаа бол тэр түрээсийн шийдвэр нь хаана байгаа юм түрээслэнэ гэдэг байхгүй хилцэж тохирц зүүн өртөх нь хэд байгаа юм байхгүй ашиг сонирхлын зөрчилтөний асуудал үүсэж байгаа шүү дээ тэргөө тэр хүмүүсүүд микрофон дээр ярих хэвчтэй шүү дээ бэлгэдэж хүмүүс асуумар л юм байдаг л те асуух хэвчтэй дэдэлт нь энийг ярих хэвчтэй л дээ а тэрнээс биш яг төсөв өргөн барьж байхад огт байхгүй болгочоод одоо энэ асуудлаа яриад тэгээд сангийн аамыг зарчмынхаа байр суурь барьсны төлөө одоо юу гэдэг нь өвчин ойлгохгүй байна тэрэ гэж. Тэр хавдар судлалын эмнэлгийн чинь ер нь асуудлыг нь мэтгэн дээр мэддэг хүний нэг нь харин би гэж ойрыг л ойлгож байгаа. Тэгэхээр эн дээр бол тэр ном дүрм арай л юм явах хэвээр байна. Зүгээр хин чанга микроны өмнө орилсон
хин одоо их гоё үг хэрглэж ирснараа биш. Энд тооцоо асуудалгатай асуудлаа оруулж ирээд ярихд явах хэвээр. Монгол улс саарал жагсаалтанд орлоо. Яг энэ саарал жагсаалтанд ороод магадгүй эдийн засгт одоо эрсдэл үүсэх юм бол энэ 20 оны төсөв яах вэ гэдгийг ер нь тооцсон уу засгийн газар? Тооцсон. Хэрвээ та санджаа бол бид нар төсөө улсын хурл дүргэн мэдүүлчээд сангийн аман дээр хевлийнхэн туулж төсөө танилцуулсан. Танилцуулахдаа бид нар за энэ төсөв хийхдээ бид нар хэд хэдэн эрсдлийг авч үзлээ гэд гадаад дөрвөн эрсдэл дотоод дөрвөн эрсдлийг тооцож тавьсан. Дотоод тулгарч болшгүй эрсдлийн нэг эрсдлийг бид нар саарал жагсаалтын байна. Яагаад гэвэл энэ дээр ингээд яригдсан энэ зүйлүүд бол Монгол улс бол саарал жагсаалтанд орох эрсдэлтэй болчлоо. Яагаад вэ гэхээр арилжааны банкуудыг өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх шаардлага тавигдсан. Эдийн засгт хэлэхээр арилжааны банкуд бас өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх хүчтэй. Тэгвэл эдийн засгийг тэлээд байхад өөрийн хөрөнгө жижиг байгаа гэвэл энэ арилжааны банкуд чинь эдийн засгийн өсөлтийг дагах санхүүжүүлэх тэр боломж нь алгуулод дараа нэрсэл үүсч эхэлдэг. Тэгэхээр арилжааны банкуд өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх ёстой гэдэг шаардлага нь зөвхөн олон улсын валютын сангаас гадна зүгээр олон улс нийтлэг хэрэгддэг зарчим байхгүй. Тэгэд арилжааны банкуд энэ өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэхдээ ил тоотын хууль руу оруулаа заасан. Тэгээд ил тоотын хууль гэхээр арилжааны банкуудын үйл ажиллагаа бол нээлттэй ил тоот байх хэрэгтэй. Гэтэл их үсрийн шалгаж болохгүй хууль руу заачаар энэ банкуудыг шалгаж болохоор болцсон нөхцөл байдал үүсээд үссэн байхгүй. Тэгээ банкуудыг шалгаж өгөхгүй байна гэдэг нь үндсэндээ Монгол улс өөрөө энэ мөнгө угааныг нэг их үсрэн тодорхойгүй хууль бус мөнгийг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулахыг хэлээд байгаа шүү дээ. Ийм юм болоод байхад энэ Монгол улсын саарал жагсаалтанд орох нь одоо эрсэл маш их том болчлоо шүү дээ гэдгийг анхааруулж хэлээд байна. Тэм учраас би хэрвээ та нар анзаарсан бол би ярьцлага өгөхдөө арилжааны банкуд актив өрөнгөө нэмэгдүүлсэн юм ээ. Шалах шаардлагатай байна гэдэг нь ярьцлага өгөөд идвэс шүү дээ. Энийг ингээд эн чинь нөгөө хилээд бүх арга дуусчаад би олон нийтэд гарч ярьж ирсэн дэр байхгүй. Тэгээд яг энэ одоо гол шалтгаан бол энэ юм байна. Дээр нь хэрэгүүд шийтгэдэггүй байна гэдэг ийм зүйлүүд бол нилээд яригдсан. Энэ ч Монгол дайраа ярьлаа шүү дээ. Ийм том хэрэгүүд гараад идэх шийтгдсэн зүйл баг. Шийтгсэн шал өөр юмнууд явцдаг гэдэг ийм зүйл яригдчихсэн учраас яг төсөв хийж явах үед бол бид нэр саарал жагсаалт эрсэл байна гэдгийг бол мэдчихсэн. За мэдээж гарах чиглэлээр орохгүй байх чиглэлээр тайлбар өгөх чиглэлээр олон хийгдэж байсан ч гэсэн яг үнэндээ бодтоогоор энэ ийм зүйл болцсон болж байгаа. Учираас Монгол улс бол саарал жагсаалтанд орох эрсдэлтэй байсан. Ингээд бид нар тооцоо хийхэд орох юм байна гэж үз тооцоо хийсэн юм. Саарал жагсаалтанд ороод эрсдэл үүснэ үүсэхгүй гэдэг одоо нийгэмд бас нэг юм хоёр талтай мэдээлэл яваад байна. За яг Монгол онкол бол ямар нэгэн одоо юу гэдэг эрсдэл үүсэхгүй. За тэр ердөө олон улсын карт одоо ашиглах боломжгүй ч гэдэг юм уу? Ийм одоо асуудал байхгүй гадны хөрөнгө оруулагчид бидний сарилцаагаа давсна гэдэг ийм асуудал байхгүй гээд нөгөө талдаа болохоор одоо юу гэдгийг ялангуяа сошиал орчинд за энэ банкуд ч н одоо юу гэдгийг дэр гадаад гүйлгээ мүлгээ хийж болохгүй гээд ийм бичиг мичиг наацсан байна гэдэг нэг ийм шүүмжлээ байна. Та энэ дээр яг нэг аль бичнээ тайлбарыг гэж яг эрсдэл байгаа мó байхгүй мó. За байгаа бол яг ямар байдлаар энэ одоо чинь бидэнд мэдрэгдэх юм бэ гэдэг дээр. За хамгийн гол нь энэ дээр би ийм зүйл хэлнэ. За тавд анзаарчсан бол бид нар бас энэ төсвөөд тодохгүй эдийн засгийн нөлөө тийм чанга байр суурь баримтлал яваад байна шүү дээ. Энд чинь ямар зорилгоор бид нар ийм юм хийгээд ирсэн бэ гэхээр үндсэндээ л Монгол улсын эдийн засгийн дархлааг бий болгоё л гэж үзэж байна. Дархлаатай байж ч тогтвортой байдаг. Яг бас янз бүрийн савлгаа орж ирж шүү дээ. Янз бүрийн одоо эдийн засгийг нэг дөргиож болох. Тэрүүнд л Монгол улсын эдийн засаг зүгээр ажирахгүй давж гардаг байх хэрэгтэй байхгүй. Энэ дархлааг бий болгох гээл энэ валютын өсөлт чинь 1 тэрбум доллараас одоо ингээд 4 тэрбум доллар орчимд ингээд очтлоо өссөн. Төсөв ашигтай гарсан. Ирээдүйн өв сан ингээд 363 өнөөдрийн байдлаар тэрбум төгрөгийг бид нөр хоримтлыг бий болгочихсон.
ингээд эдийн засгийн өсөлт нь өндөр, экспортын орлого тогтвортой, найдвартай, худалдааны тэнцэл ашигтай. Ингээд ийм байдалтай байж явж байгаа. Энэ нь өөрөө Монгол улсын эдийн засгийн одоохондоо дарахлаа юм байна. Энэгээ улам цаашаа нэмэгдүүлж улам л дарахлаа болох. За саарал жагсаалтанд орох тухай асуудал бол эдийн засгт тийм тодорхой бус байдал нэмж ийнүүл нэмж байгаа. Гэхдээ энийг дагаад хамгийн одоо зүгээр баярлуулжтай юмны үүх энийг дагаад янз бүрийн хориг арах хэмжээнүүд байхгүй санкц байхгүй. Яг Монгол улсад шууд тариалагдсан. Тэгэхээр эдийн засгт үзүүлэх тийм сөрөг нөлөө нь харьцангуй гайгүй. Бид нар бол ямар ч байсан энийг бол нэг тийм сүртэй юм болохгүйгээр даваад гарчна. Дээр нь тэр янз бүрийн шимтгэлийн хувь хэмжээнүүд нэмнэ вэрнэ гэд нэмэгдэх байх гэсэн Монгол банкнууд яриад байна л. Тэрүүн дээр бол харин бид нар л өөртөө сайн ажиллах хэрэгтэй шүү дээ. Банкуудтай арилцсан ойлголцоо дээрээ энэ дэрэс орсон үр дүнг нь сөрөг үр дүнг нь тэг байлгахаар агарах хэрэгтэй. Ерөнхий сайд бол бүтэн сая өдрөөс уулзж ярилцсагаас засаарлж гсалттай холбоотой асуудлууд ямар эрсдлүүд байж болох уу? Ямар арга хэмжээ одоо авагдах ёстой вэ гэдэг хэмтэй нэлээд олон зүйл яригдаад тэгээд ерөнхий сайд бол богинохон хугацаанд гарах чиглэлээр одоо ажиллаа гэдэг үүрэг бол өгсөн баг. Тэгэхээр бид нар нэг дараагийн хурлаар гарчих тийм иргэмэлцэл зорилго тавьж одоо ажиллаж эхэлсэн баг. Одоо аль хэдийн хэд хэдэн уулзалтууд хийм бас утас шүрмсээр ярин хүмүүстэй ярин тэгээд сангийн хам бол энэ дэр нэлээд идэх санаачлалт орж ийн. Хамгийн гол нь хэрэгүү шийдэгдсэн баг. Тухайн асуудал. Ажиллаж байгаа банкуд дээр авах арга хэмжээгээ богинохон хугацаанд хурдтай арга хэмжээнүүд авах хэрэгтэй. Үлдвэр биш. Хүлээж биш. Биш жоохон санаачлалтаа гарч өрсөж тийм хурдтай л ажиллах шаардлага болох гэж байна. Дараагийн хурал нь гэхээр одоо хийцээ гэсэн үг. Энэ онд багтаад ямар ч хэсэг. Энэ онд бол багтаж хурал байхгүй шүү дээ. Аа за. Тий. 6 сарын дараа гэсэн хагас жилд нэг удаа уралддаг гэсэн. Тэр урал дээр л чинь да. Саарал жагсаалттай холбоотой асуудал за яг өчтөр ингээд Нямдор сайдд хэлж байгаагаар бол 2015 онд ардсан нам олонх байхад энэ эдийн засгийн хэл тод байлын тухай хууль батлагдсан. За энэ үүлийг батлуулсан бол хүн зандаа хүүгийн их холтоо гэдэг юм зүйлийг ярьчихлаа. За тухайн үед та бүхэн ч гэсэн за таа ч гэсэн их урлын гишүүн биз та бүхэн сөрөг чинь байс. Тэгээ энэ эрсдлийг тооцоох юм. Эргээд эн чинь одоо ийм асуудал руу бид нарыг хөтлөнө. Тэгэхээр энийг одоо баталж болохгүй юм шүү гэдэг энэ асуудлыг ярих боломж байгаагүй. За тухайн үед бол яригдсан шүү дээ. Тэгээд нилээд эсэргүүцэж хагаад буцааж ирсэн шүү дээ эхлээд. Тэ мэ? Эхлээд нэг орж ирээд буцсан. 3 сард нь буцаасан гэдэг үү? Буцсан. Тэгээд дахиж оруулж ирээд нилээд олон шүмжлүүдийн засаад эн чинь юу влээ вэ? Бараг хууль гаргаад юм уу ягаад бараг устхын чөлөө шатаан чөлөө нэг тийм мөхтэй тэр бараг юм уунд оруулахгүй тийм юм байс. Тэрийг нилээд ярьж байгаа тэр шүмжлүүдийг суулгаад оруулж ирчихсэн санагдчихэ. Гэхдээ бол тэр хууль бол бүх юмний эхлэлээ шүү дээ. Тэрийг бол яаж үгүйсгэж одоо өөр хүмүүс төлөх гэж оролдоод бол нэмэргүйлдэв. Тэр хууль бол олон нутдаа эн мөнгө хахын эсрэг юм дээр одоо хамгийн муу жишээн дээр бол явжсэн. Дотоодын нийт бүтээгдэхүүнийн хэмжээнээс их тийм мөнгө ил тод болгоцсон. Тэгээ тэрүүн дээр нь одоо тэр нь ашиглагтаад ингээ одоо дээр хамгийн гол асуудал нь 2008 онд бас татварын өршөөлийн тухай хууль гараад тэрүүнтэй холбоотой юм явж байгаа манайх 11 он бас их мод үнэлтүүд авчихсан шүү дээ. Тэгээ Монгол бас хоёр дахь саарж ихсалтанд орж байгаа. Одоо тэгээд юу гэдгийг заах нөгөө хуулиар энэ чинь бас хоригдсон гэдэг аа. Энэ эдийн засгийн хэл тод байдлын тухай хууль чинь тэр нөгөө гаргаж ирсэн их үсрүүд чинь одоо хаанаас яаж болсон гэдгийг одоо тайлбарлаж тэгж олон нийтэд мэдээлэх гэдэг юм уу. Тэгэхээр одоо юу гэдэг энэ саарж ихсалтаас гарахын тулд бид хөө энийг үнэхээр одоо тэр хууль бусаар олсон хөрөнгө байна уу гэдгийг нотлох шаардлагатай л болж байгаа шиг л байна л. Тэгэхээр энэ хуулийг одоо дахиад засч гэдэг юм уу энэ асуудлыг ингэж эргэж шалгах боломж байгаа юу ер нь? Эдгээр хуулиар болохгүй ч гэсэн. За би яг одоо тэрэнд хичнээн хүн амрагдсан аж ахуйн нэгж компаниуд яаж орж ирсэн
энэ бол сайн тоо хэмжээ нь бол үнэхээр мэдхгүй байна. Зөвхөн 35 их 84 гэдэг бол тухайн үеийнхээ бол дотоодын нийт хэвтгэнээс их тоо байсан тухайд. Одоо бол дотоодын нийт хэвтгэнээс бага болцсон шүү дээ. Зөвхөн саарал жагсаалтаас гарахын тулд бид нар их богинохон хугацаанд арга хэмжээнүүдээ авч хийх хэрэгтэй. Гэхдээ иймэрхүү төрлийн өрчлөл байгуулыг дахиж гаргахгүй гэдэг амлалтыг бол нэлээ сайн өөх хэвээр болов уу. За амлалт өгөхөөсөө гаднаас тодорхой хэмжээний ажлууд зохион байгуулагдах бах. Тэгээд тодорхой ажлын төлгөө одоо манай амьдрах боловсруулж байна. Тэгээд ийм байдлаар төлгөө гаргаж ажиллана гэдгээ бас засгийн газар дээр танилцуулаад ажилландаа. Бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Тэгээ таны цаашдаа ажилд амжилт. Ангарал хандаас үзэгч та бүхэнд баярлалаа. Манай өнөөдрийн ярилцлагын зочноор сангийн сайд Хүрлбаатар оролцож, за 2020 оны улсын төсөв болоод энэ сарал жагсаалттай холбоотой асуудлуудаа тайлбар өглөө.